За, энэ Сүхбаатар аймгийн төвийн нэр нь юу лээ? Дарга. Дарган гээд буудлын байна. Үнэхээр ёстой таалагдсан юм аа. Ийм гоё юм байна. Гоё буудалд. Гоё буудалтай болсон. Тэгээд энэ гаднах юмнууд нь бол аймар гоё юм байна. Өө. Өөх юм ёстой. Юм үнэхээр гоё юм байна. Аймгийн юм дээр гэхэд ийм гоё. Улаанбаатар хотод яхааргүй л гоо сайхан. Ийм гоё буудал байдаг юм байна. Аймар таалагдлаа. Ийм байна. Энэ нөхрөөс Энэ одоо өөр мөрөг сурталчилгаа хийсэн явж байна. Сурталчилгаа хийсэн. Энэ буудлыг бас үнэндээ л үнэгүй рекламж байна дөө.